Би галтны их. Ингиж хідээ дээвэл тасрандаа инх маргадаа. Таслахгүй. Оо, чихрээ идэж болохгүй штэ инх маргадаа. Наца. Юу ий дан би чи? Хацна. Нүү. Ой, хацгаа. Хани амттай вэ штэ? Өсөд тацсан чи идсэн тэ. Ой, өсөд тацсан чи идсэн тэ. Өсөд. А, өсөд. Яг гэж тацсах гэдэг юм бэ? Гүй. Яа. Гүй багс болохгүй. Биш ээ, би ингээд юу нэвэд амсах гэж штэ. Юу гээ? Болохгүй одоо. Саах, саах. Зай. Чи юу? Юу гэдэг вэ? Чи мэдээгүй. Аа энэ. Энд хэсгээд чиха. Аа. Чи зай. Гүй. Гүй. Хойд очих. Гүй тушаад. Ями ями. Яах гээд идэт байгаа мбэ? Бид гээд очтой. Ми кая гой одоо тав дуу. Ой, let's go. Сэно. Гүмасаа би чууч. Гүй. Игэрта. Гүй чаш. Ой, би хатараа бид орж ирээд цараг гүй. Одоо Чи ямар ядан хатай байна гэж бодох юм? Би ч оч. Чи чи өөр. Идэдэл энэ нь засчихсан шүү дээ. Аа, энэ би битээ дээ гэд асуугаад таг. Таван наснуудын нууцлаг ертөнц Ним гариг бүрийн 19 цаг 30 минутаас. Онцгой бүтээлийг оригоос.